За сайн байцгаана уу? Та бүхэндээ сайхан өдрийн мэндийг хүргэе. Тэгээ бизнес тренер намайг машин цацдаг гэдэг. Олон улсын түвшинд бизнес эрхлээд 8 жил болж байна. Энэ хугацаанд өөрийн гаргасан амжилт, тэг өөрөө авалж авсан туршлагаас олон хүмүүстэй хуваалцаж, үнийг өөрийнхөө зорилгоо болгоод явж байна. За тэгэхээр өнөөдрийн видео хичээлээр яригдах зүйл маань таны сэтгэлгээд таны орлогыг хэмжүүрийг тодорхойлно гэсэн энэ сэдэв байгаа. Тэгээд дэлхий дээр одоо нийтдээ 7.3 тэрбум хүн амьдарч идэг. Энэ хүмүүс маань хэрхэн яаж орлогоо бүрдүүлдэг вэ? Та чухам яг энэ хүмүүсийн хаана байгаа юм бэ? Өнөөдрийн таны байгаа байдал танд таалагдж байна уу? Үгүй юу? Эсвэл та өөрчлөлтийг хүсэж байна уугүй юу? Энэ бүх асуултын одоо хариулт нь таны орлогыг тодорхойлж идэх талаар ярих болно. За өнөөдрийн байдлаар дэлхий дээр би сая хэлсэн 7.3 тэрбум хүн амьдарч байгаа. Магадгүй 50 жилийн дараа 10 тэрбум хүн болох магадлалтай гэж одоо энэ статистик судалгаагаар гарсан байдаг юм байна. За дэлхийн хүн амыг одоо сарын орлогоор нь ангилсан энэ судалгааны дүнгээр эдгээр хүмүүс маань орлогынхаа түвшингөөр энэ дөрвөн түвшинд хуваагдсан амьдарч байна. За хамгийн нэгдүгээр түвшингийн хүмүүс маань энэ дэлхийн хүн амын 70%-ийг буюу 7 тэрбум хүний 70% гэдэг маань ойролцоогоор 5 тэрбум хүний сарын орлого одоо хэд ахварлаад $1000-аас бага орлоготой байна гэсэн. За та нар төсөөлөд бодоод үзээрэй. Үйлдвэрт ажиллаж байгаа тийм ээ ямар нэгэн компанид төрд ажиллаж байгаа энэ албан хаагчд юм уу тэдний сарын орлогыг ингээд тооцоолоод үзэхээр сарын орлого $1000-аас бага гэдэг. Энэ үзэгдэл одоо ингээд зөвхөн Монгол улсад биш юм аа дэлхийн нийтээрээ юм байгаад байна гэсэн. За дараагийн 2 дахь шатны маань 2 дахь түвшингийн хүмүүс маань буюу дэлхийн хүн амын 21% багт хүмүүсийн сарын орлого нь $1000-аас $10,000 орлоготой байдаг байна. Энэ бол дундаж ангид ороод явж байна гэсэн үг. За дараагийн 3 дахь түвшингийн тийм ээ хүмүүсийг хэдүүлээ харцгаая. Энд байгаа хүмүүс маань дэлхийн хүн амын 8% эзэлж байна. Энэ хүмүүсийн сарын орлого $10,000-аас $100,000 хүртэлх орлоготой байна. За тэгвэл хамгийн өндөр тийм ээ орлоготой хүмүүсийг харцгаая. Энэ бол дэлхийн хүн амын ганцхан хувийг эзэлж идэг хүмүүс. Эдгээр хүмүүсийн сарын орлого нь $100,000-аас дээш орлоготой хүмүүс байдаг. Тэгэхээр бид нар энэ орлогынхаа түвшингөөр хүссэн ч хүсээгүй ч энэ дөрвөн түвшингийн аль нэгэнд хамааралтай байж идэг. Тэгвэл бид нар аль түвшинд хаана явж байгаагаа дор бүрдээ дүгнэлт хийгээд явж байгаа гэж бодож байна. Тэр өнөөдрийн энэ бидний энэ марафоны маань зорилгоч гэсэн тийм өөрийгөө хөгжүүлэх энэ дараагийн түвшинд гарах боломжийг бий болгоход туслахын тулд зохион байгуулагдаж байгаа маа. За ингээд та бүхэн харж байгаа дэлхийн хүн амын дээдлэх хувь нь яагаад 70% байгаад байгаа юм бэ? Яаж дараагийн түвшинд гарах вэ? Яаж орлогоо нэмэгдүүлэх үү гэдэг нь одоо таны сэтгэлгээнээс ерөөсөө шууд хамааралтай байдаг. За бидний сайн мэддэг дэлхийн сайтн тэр бомтнууд байгаа. Билл Гейтс, Дональд Трамп, Цукерберг, Хенри Форд гэх мэтчлэн хүмүүсийн түүхийг интернетээс ороод олж уншаарай. Тэдний түүхийг судлаарай. Яагад гэвэл энэ хүмүүс маань яг өөрийнхөө гараар, өөрийнхөө оюун ухаанаар өөрийнхөө хөдөлмөрөөр бизнесээ бүтээсэн хүмүүс байдаг. Бид нар энэ хүмүүсийн тухай ярьж хэлж байгаа. Энэ хүмүүс хэн нэгнээс зүгээр нөгөө хөрөнгө өвлөж авч үлдээгүй маань ямар нэгэн лотод мөнгө хожиж байгаа маа буруу аргаар мөнгө олоогүй гэдэг хэлмээр байна. За дээр нэг зүйл хэлэхэд одоо энэ нийгэм эдийн засаг одоо энэ улс төрийн тогтолцоо ер нь өөрчлөгдөөгүй тохиолдолд бол энэ байдал нэг их өөрчлөгдөхгүй. Энэ хэвээрэл байна гэсэн. Гэхдээ энэ дэлхийн 1% орж чадсан эдгээр хүмүүс дотор одоо мэдээж бизнесээ эхлүүлэхэд их хүнд мөнгөгүй байсан, хоолны мөнгөгүй, автобусны мөнгөгүй байсан хүмүүс ч байсан. Гэхдээ энэ хүмүүс яаж энэ амжилтанд хүрсэн юм бэ? Тэгэхээр эдгээр хүмүүс маань одоо өөрөөр сэтгэдэг байсан учраас энэ амжилтанд хүрч чадсан байдаг. Тэгэхээр мөрөөдөл зорилго одоо ямар нэгэн бизнес тийм ээ энэ бизнесийн төрлүүдийг ярихаасаа илүү хүмүүсийн сэтгэлгээнд өөрчлөлт орж одоо өөрсдийнхөө сэтгэлгээнд өөрчлөлт хийж чадсан энэ тохиолдолд бид нар яах нь амжилтанд хүрнэ.
таны сэтгэлгээнд өөрчлөлт гарах юм бол, өөрчлөлт бий болох юм бол та ямар ч одоо саад бэрхшээл, ямар ч асуудал тулгарсан шийдэж чаддаг чадвартай нэгэн болж чадах юм аа. За тэгэхээр та нартай өнөөдөр сэтгэлгээндээ өөрчлөлтийг хийх 3 алтан дүрмийг танилцуулъя. За 1-р дүрм бусдын төлөө биш, өөрийнхөө төлөө ажиллах. Өнөөдрийн амжилтанд хүрсэн хүмүүс бол бусдын төлөө биш, өөрийнхөө төлөө ажилладаг. Өөрөөр хэлбэл та хэн нэгэн баяны төлөө, хэн нэгэн боссын төлөө, ямар нэгэн компани төлөө ажиллаад амжилтанд хүрч санхүүгийн эрхчлөлөнд хүрнэ гэдэг зүйл байхгүй. Маш олон төрлийн одоо олон юм төрийн албан хаагчид байна, ажил хөдөлмөр эрхлэгчид байна. Тэр хүмүүс ажлаа хийгээл яваад мэдээж бид тэднийг үгүйсэхгүй. Гэхдээ эдгээр хүмүүс дотор эдийн засгийн эрхчлөлөө хүсэж байгаа маш олон хүмүүс байж л байгаа. Хэн нэгэн захирлын төлөө, хэн нэгэн боссын төлөө, тэдний үр хүүхдийн сайн сайхны төлөө бид нар ажиллаад байдаг. Гадаадд байгаа бид нар ч ялгаагүй, тийм ээ, үйлдвэр компаниудын төлөө, одоо энэ ажил зуршлагчдын төлөө, бидний ярддаг энэ агентуруудын төлөө ажиллаад байдаг. Яг ийм байдлаар би ч гэсэн гадаадд маш олон жилийг хэн нэгний төлөө ажиллаж өнгөрөөсөн байдаг. Тэгээ нэг өглөө сэрэл хизээ өөрийнхөө төлөө ажиллаж эхлэх гэж байгаа юм болоо. Өөр хүүхдийнхээ хож ирээдүйн төлөө хизээ ажиллаж эхлэх юм болоо. Ингээ гадаадд хүний нутагт сарын цалингаас сарын цалингийн хооронд явсаар арга амьдралаа дуусгах уу гэдэг ийм асуултыг өөртөө би тавьж чадсан тул өнөөдрийнхээ амьдралын хэв маягийг өөрчилж ирээдүйдээ итгэлтэй байх энэ замаа сонгож чадсан байдаг. За мэдээж энэ өөрчлөлтийг хийхэд нөлөөлсөн хүчин зүйл байдаг. Энэ бол одоо 2013 онд би Варшавт суусан миний анхны сургалт байсан. Мэдээж ганц сургалтанд суугаад хүн ингээд шууд өөрчлөлтийг хийхэд хэцүү л дээ. Тэгээ хамгийн гол нь боддоор үйлдэл хийж ээж тэр өөрчлөлтийг хийдэг. Сэтгэлгээндээ би өөрчлөлт хийж чадсан. Тэгэхээр ингээд бусдын төлөө биш, өөрийнхөө төлөө зүтгэх цаг болсон гэж үзэж байгаа бол та сэтгэлгээндээ өөрчлөлт хийх анхны алхмаа хийж байна гэсэн. За дараагийн алтан дүрм бол та мөнгөний төлөө биш, мөнгөний урсгалыг бий болгоорой. Та мөнгөний төлөө битгий ажиллаа. Харин мөнгөний урсгалыг бий болгохын төлөө л ажил. За маш олон залуучууд үүнийг ойлгодоггүй. Би ч гэсэн залуу байхдаа бас үүнийг ойлгодгүй л байсан. Тэр үед одоо хинч бид нар ямар нэгэн санхүүгийн боловсрол олгож байгаагүй, санхүүгийн хичээл авч байгаагүй тий. Одоо 10 жилд бид нар хинч одоо энэ тухай тийм санхүүгийн мэдлэгийн тухай ярьдаг байсан шүү дээ. Бид нарыг юу гэдэг байсан гэхээр сайн сур, онцсур, тэгээд дээд сургуульд ороо сайн мэрэгжил эзэмшил гэж хэлдэг байсан болохоос биш тий. За минийхөө санхүүгийн ингэж бүрдүүлэх юм шүү тий. Одоо чи ерхэн тэргүүн болно шүү. Тийм учраас чи эдийн засгийн мэдлэгтэй байх ёстой гэсэн гэр бүлийн санхүүгийн мэдлэгтэй байх ёстой ч гэдэг юм. Ийм зүйлийг зааж сургаж өгдөггүйсэн. Өөрийнхөө төсвийг яаж авч явах уу гэдэг санхүүгийн боловсрол байхгүй байсан учраас одоо ийм байдал төрөөд байсан байгаа маа. За тэгэхээр амьдрал хүмүүс ихэнх нь яадаг вэ гэхээр мөнгөний төлөө л яваад байдаг. Яаж мөнгө болох вэ? Яаж мөнгөтэй болох вэ? Яаж өндөр цалинтай ажилтаа болох вэ гэдэг. Тэгвэл өнөөдөр бизнес эрхлэгч тийм ээ өөрийнхөө одоо санхүүгийн эрх чөлөөнд гарахыг хүсэж байгаа хүн бол мөнгийг өөрийнхөө төлөө явуулж чаддаг ийм хүмүүсийг хэлж байгаа. Мөнгөний араас гүөх биш. Эсвэргээр мөнгө тэр хүний араас буйдаг, мөнгөний урсгалыг бий болгодог хүмүүс байдаг. За мөнгөний урсгал гэдэг зүйл маань хоёр өөр ойлголт. Мөнгөний урсгал гэдэг бол ямар нэгэн бизнесийн тогтолцооны үр дүнд бий болдог бол мөнгө нь бол та өөрийгөө зарж иж мөнгө олдог гэсэн үг. Өөрөө хөдөлж иж өөрөө мөнгө олно гэсэн үг. Энд бид нар баян хүмүүс хэрхэн яаж сэтгэдэг, яагаад амжилттай байгаа тухай яриад байгааг анзаарч байгаа хаа. За дараагийн дүрм бол цаг хугацаагаа мөнгөөр солих бишээ. Харин бусдын цаг хугацааг өөрийнхөө төлөө ажиллах гэсэн дүрм байна. За бусдын төлөө ажиллаж байгаа хүмүүс бол өөртөө байгаа цаг хугацаагаа багахан мөнгөөр сольдог. Жишээлбэл 8-аас 12 цаг ажил. Ингээд 8-аас 12 цаг ажиллаад 60000-аас 800 мянган төгрөг авдаг. Тэгвэл гадаадд ажиллаж байгаа хүмүүс ойролцоогоор 800-аас 1000 долларын цалин авч байна.
Өөрөөр хэлбэл та цаг хугацаагаа маш бага мөнгөөр сольж амьдарсаар л байдаг. Ингээд нэг мэдэхэд 20 жил, 30 жил, 40 жил явцсан байдаг. 30-40 жилийн дараа хаана очдог гэхээр тэтгэвртэй гардаг. За уучлаарай. Ингээд таны тэтгэврийг таны үр хөвгөсдөд өвлөж үлдээдэггүй. Таны тэр олон жилдээ хөдөлмөрлсөн мөнгнөөс чинь маш багахан хувийг буцааж өгдөг ийм тогтолцоо өнөөдрийн нийгэмд үйлчилж байна. Тэгвэл бизнесээ босгосон баян сэтгэлгээтэй хүмүүс яадаг вэ? Бусдын цаг хугацааг тэдгээр хүмүүсийн төлөө ажилтгаа гэдгийг олж харсан байдаг. Бусдын цаг хугацааг өөрийнхөө төлөө ажиллаж чаддаг. Багаар ажиллаж чаддаг, тийм ээ? Олон хүмүүсийн амжилтын төлөө хамтдаа явж чаддаг ийм хүмүүс бизнесээ босгож чаддаг. За бас нэг зүйлийг та нар анзаараарай. Энэ 8%, 1% тийм ээ очиж чадсан эдгээр хүмүүс маань бусад хүмүүсийн хэрэгцээг хангаж чадсан ийм бизнесийг хийдэг. Олон хүмүүсийн хэрэгцээг хангаж чадах тусмаа одоо олон хүмүүсийн хэрэгцээнд шаардлагатай бүтээгдэхүүнийг нийлүүлэх тусмаа та амжилтанд хүрч идэг. Тэгэхээр одоо бидний зорилго бол олон залуучуудад өөрсдийнхөө мэддэг чаддаг энэ оюуны мэдлэгээ өөрсдийнхөө туршлагаасаа түгээж хүргэж та нарын одоо амьдралд гаргах өөрчлөлтөнд хувь нэмрээ оруулахын төлөө юм шүү. Ингээд өнөөдрийн сургалт маань ингээд өндөрлжээ. За гэрийн даалгавар өгье. Тэгэхээр энэ гэрийн даалгавар бол бас их өнөөдрийн сургалттай холбоотой. Өдөрт та хэдэн цаг ажилладаг вэ? Сардаа нийт хэдэн цаг ажилласан байна вэ? Тэгээд сарынхаа цалингаа тооцоод таны сарын цалин хэд вэ? Цэвэр авч байгаа цалингаа нийт ажилласан цагтаа хувааж үзээд таны цагийн цэвэр хөлс хэд байгааг тодорхойлоорой. За ингээд авч байгаа мөнгөндөө сэтгэл хангалуун байна уу? Хэрвээ одоо энэ сэтгэл хангалуун байгаагаа 1-10 оноогоор тодорхойлоод видео постоор оруулаарай. За ингээд дараагийн сургалтыг одоо маргааш өгнө. Миний хамгийн одоо их хүндэлж явдаг, бас тэр хүнээс суралцж явдаг хүмүүсийн нэг бол одоо миний бизнес тренер одоо насан туршийн маань цахим боломж, цахим дээр орлогыг хэрхэн бүрдүүлэх сэдвтэй сургалтыг маргааш заавал орж ирж сонсоорой. За тэгээд та нартаа хамгийн том амжилтуудыг хүсье өрөө. Түр баяртай.